За World-д ороод ирлээ. За манай World бол за ийшээ бол тал, ийшээ намаг, тийшээ уултаа цастай, ийшээ модорхог. За нэг ийм газар байна. Вау, ийшээ устаа. За ийшээ устаа. За хон зодож эхэлсгээ. Энэ ал гаргая тэгээд. Яа. За модоо аваад уулзцгаая. За нилээ их модтой болсон. За бүх crafting table эдрээ хийчээ. Юу. Pickaxe. За энэ хангалттай чулуутай болоод авал амар идэм дөө. Би чулуутай, зугтаа. За сэлэм, сүх, пикак, хөрс, зэтүү. За эдэрнийг бүгдийг хийчихье. За лайк сабадар. Бэндэ да. Бэндэ. Энэ нэг ийм улаан мөөг, бор мөөг хоёроос нэг мөөгний шил гардаг да. Тэр гардаг мөөгийг авч иднэ утгагүй. Minecraft дээр шүү. За хоол хүнсэндээ нэгэн байхгүй бол хоол хүнсэхгүй бол өстэй хэцүүднэ. Тэнд нэг үхэр харагдаж байна. За тэнд нэг хонь. За нэг байшинтай болчмаар юм. За тэгээд энд нэг мөөг байгаа зү энэ мөөгийг хараад надад нэг байшингээ санаад төрлөө. Одоо тэгээд орой болох чинь тэгээд хийчээ энэ ор идрээ. За энэ тавьчих тэгээд энэ мөөгний байшинг та нарт утахгүй харуулна. За энд орой болж харагдана. Одоо унтчих юм. Мөөгний байшингаа маргааш үргэлжлүүлэхгүй бол. За байшингаа барьж гинөө. За яг таарсан. Элсэнд явж исэн чинь нүүрс таарлаа. Энийг аваад гэртээ нэг торч хийчихье. За манай байшин бэлэн болсон. За яг ард байгаа. За харуулъя. Амар гоё болсон юм. Би бага байхдаа ийм мөөхний байшин хийдэг байсан. За одоо юмнуудаа энэ дотор оруулаад хангалттай. За юмнуудаа оруулчих. За өнөөдөр онд өгч байна. Гэрэлтүүлгээ хий. За энэ бүтэхгүй болоод явчихсан шүү. Ингэч үү? За ингэж. Энэ цонхыг л хачлаа. Энэ арьсан юм биш үү? Тэгвэл Wither-ийн зураг гарч ирж. Torch-ын түрээд байлгаар жижигхэн зураг. Нэг бол яг эндээ хамарцсан том. Тэр ер нь ингээл байж юм байна дөө. За, өнөөдөр бичлэг ер нь иймэрхүү байлаа, нэг мөгний байшин. За, өнөөдөр бичлэгийг нүрээ дууслаа. Бичлэгтэй хамт байсан баярлаа. Bye.